За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, онлайн бизнес Mongolia School Community-гаа өнөөдөр launch хийлээ. За, би өнөөдөр бас Facebook дээр пост оруулсан байгаа. 285 дахь постон дээр School Community Launch гэдэг ингээд оруулсан байгаа. За, тэгээ яг ер нь бол та бүхнийг энэ чинь ингээ албан ёсоор урьж байна гэсэн үг. За, community дээр юу болдог вэ гэхээр, тийм ээ, та өөрөө энэ community дээр өөрийгөө танилцуулаад, тийм ээ, ингээд хамтарч ажиллах хүмүүсээ олж олно. Ер нь тэгэл яг нэг өөрийн гэсэн юм хүрээллийг бий болгож байгаа гэсэн үг байхгүй юу? За, хоёрдугаарт нь би энэ classroom дотор ингэ сургалтуудыг ингэж оруулсан байгаа. За, сургалтууд дотор би энэ сургалтуудын эх сурвалж нь хаанаас байна гэхээр би энийг юунд бүртгүүлсэн байхгүй. Энэ одоо энэ юунд энэ e-commerce MRR гэсэн энэ community-д би байдаг байхгүй. Тэгээд энэ community-гээс ингээд энэ сурсан юмнуудаа та бүхэнд бас орчуулад, тэгээд та нарыг бас яг энэ замаар ингээд ажиллаад яваасай гэж бас хүсэж байна. За, би өөрөө ч гэсэндээ бас яг нь энэ хүнээс суралцаад бас ингээд ажиллаж байгаамаа гэдгийг бас хэлмээр байна. За, тэгээ манай community-д юу болох вэ гэхээр энэ community-гийн юун дээр энэ leveling up гэж байгаа. За, энэ dashboard гэж байгаа. За, dashboard дээр яадаг вэ гэхээр ингээд юу оноогоо нэмээд ингээд дээшээгээ ингээд level ахиад явдаг ийм системтэй байгаа. За, энийг би энд юунд оруулсан байгаа. Та нар leveling up гээд, тийм ээ, хэрхэн ажилладаг вэ гээд. За, энэ дээр болохоор яг хуу ингээд эхнээс хамгийн дөнгөж эхлэнгүүт шинэ хүн байгаа шүү дээ, тийм ээ, 0 оноотой байгаа. За, тэгээ хоёр дахь level рүү орохын тулд 5 оноо авна. За, нэг like ыг нэг оноо гэж үздэг байхгүй. Тэгээ 5 like тай болчих юм бол та яг нь хоёр дахь level рүү орно. Ингээд 20 like тай болох юм бол гурав дахь level рүү ч гэдэг юм ингээд дахиад явдаг байгаа. За, тэгээд энэ юун дээрээ би ийм dashboard н дээрээ юу яатсан байгаа, ийм 9 ийм level үүсгэсэн байгаа. За, тэгээд ингээд оноо нь нэмээд явна. За, оноо ингээд нэмэгдээд явах тусам бас нөгөө unlock гэж ярьдаг, тийм ээ, тодорхой боломжууд ингээд нээгдээд явна. За, би харайхан энийг set up хийгээгүй байна. Ер нь бол яг нь 5 like тай болж та яг нь сонирхогчийн түвшинд очино гэсэн үг. За, би одоогоор бас нөгөө групп дээр 5 оноотой ингээд шинэ гишүүн явж байгаа. За, 6 болчих юм бол би хоёр дахь руугаа элсэн. Та ч гэсэн бас яг ингэж явна гэсэн үг. За, community-гийн гишүүд энэ та нар өөрсдөө энэ гишүүдээ энэ чинээс харчиж болно. За, тэгээ calendar дээрээ бас, тийм ээ, тодорхой арга хэмжээнд зохион бол энэ calendar ыг бас ашиглаж болно. За, classroom дээр хийсэн, тийм ээ, би одоо ингээд сургалтуудыг шинэ курсүүдийг энэ чинь ингээд нэмээд явна. За, гуравдугаарт нь энэ сургалтууд маань голдуу яг онлайн бизнес хийх, e худалдаа хийх, тийм ээ, e-commerce хийх сургалтууд голдуу орно гэж би бодож байна. За, өмнөх яг экспортын сургалтуудыг бол яг тэртээ тэрнгүү миний вебсайтн дээр байж байгаа. Та нар өөрснөө ороод үзчихэж болно. За, өөр энэ дээр юу хэлэх вэ гэхээр энэ map бас аюу зүгээр байгаа. За, ер нь танай гишүүд чинь дэлхийн хаана байна вэ гэдгийг харуулдаг. За, одоо байгаа манай гурван гишүүн бол яг энэ Улаанбаатарт гурван гишүүн байж байна. Та нар энэчнээс бас гишүүдээ хараад ингээ танилцаад, тийм ээ, ингээд бас хамтын ажиллагаа үүсгээд ингээ явж болно. За, about гэдэг маань та нар энэ page ийг ингээ чааш нь сурталчлаад яг нь бас юу авч болно, тийм ээ, урамшуулал авах юм боломжтой байгаа. За, энэ төлбөр төлсөн хүмүүсийн 40%-ийг, тийм ээ, та авах боломжтой шүү гэдгийг бас хэлмээр байна. За, ингээд community маань ийм байна. Тэгээд би та нар энэ classroom руу ороод ингээд энэ сургалтуудыг үзээд яваарай. Би энэ чинь ингээд орчуулгануудыг оруулаад ингээд яваад байна гэсэн үг. За, би энэ ер нь бол яг хэний тэрийг хийсэн сургалтуудаас би орчуулад ингээд өөрийнхөө юм дээр ингээд яаж apply хийснээ, тийм ээ, хэрэгжүүлснээ та нарт заагаад явчихна. За, энэ нь бол яг энэ school platform-ыг ашиглах заавар гэдэг энэ тэрийн зааврыг би энэ чинь орчуулад оруулсан байгаа. Та нар ороод харчаарай, тийм ээ. За, ингээд юунд билээ Online Business Mongolia community-д тавтай морил гэж та бүхэндээ хэлье. Баярлалаа.